Hello, dear audience. Hi. It is 6 p.m. and it's Wednesday night again, January 2021. And I'm hoping that you are looking forward to tonight's session, because tonight we have invited Chaoyang University of Technology. And Chaoyang University is located in Taichung City, in the central part of Taiwan. And Chaoyang has a very special programs and very interesting areas of subjects for you to consider. And they also have a scholarship, different kind of scholarship for international students. So tonight we have, I think, one, two, three, four, five Mongolian students who are right now studying in Chaoyang University in Taiwan. And they will share their experiences and about their study in Chaoyang. So if you have any questions, please don't be shy. You can write down your questions in the comments area, okay? In the comments area, write your questions and the students will help to answer, okay? So students, are you ready? Yeah. Please start. Okay. Тэг ми 2 дугаар курсээ үйднээс нь чичилж байна. Ингээд өнөөдөр та бүхэндээ Chaoyang их сургуулийг ингээд танилцуулах болно. За. Chaoyang технологийн их сургууль нь болохоор Таижун хотод байрладаг. За, Таижун хот нь болохоор Тайваны 3 дахь том хот гэдэг нэрлэгтэй байгаа. За, ингээд та бүхэн одоо манай кампусын зургийг харж байна. За, манай сургууль нь болохоор 1994 онд анх Chaoyang технологийн их сургууль нэртэйгээр байгуулагдсан болол 1997 онд Chaoyang технологийн их сургууль болон өөрчлөлтөн байгуулагдсан бөгөөд Тайваны боловсролын төвөнд анхны шинжлэх ухаан технологийн их сургууль болсноор алдартай байгаа. За, одоогийн бодлоор хэм бол 5 коллеж, 23 танхим, 23 магистрийн анги, 5 докторийн ангитай. За, нийт 16,000 оюутан суралцдагас багш нарын хөгжлийн ерөн бизнес удирдлагууд ахлах инженерүүд байдаг бөгөөд сургалтын төлөвлөгөө нь тухайн салбарын ажиллах хүчний хэрэгцээнд нийцдэг байгаа. За, хилийн чангадах 640 гаруй хамтран ажилладаг сургууль байдаг бөгөөд манай сургууль жил бүр 1,800 орчим оюутан мэрэгжлийн зэрэг хамгаалах эсвэл кредит авахар зориулж ирдэг байгаа. За, манай сургууль маань нийтдээ 5 коллежс бүрддэг. Энэ болохоор менежментийн коллеж, инженерийн коллеж, хүмүүнлэг, нийгмийн ухааны коллеж, зураг төсөл дизайны коллеж, мэдээллийн академи гэсэн гих зэргүүдээс бүрддэг. Ингээд та бүхэн дараагийн удааснаас тодорхой одоо мэрэгжлүүдийн талаарх мэдээллийг авах боломжтой байгаа. За, эндээс хаваалаад ер нь тэнхмийн танилцуулгууд явж байгаа. Тэгээ эхнийх нь болохоор менежментийн коллеж. За, энэ маань болохоор дотроо бизнесийн менежментийн тэнхэм. Тэгээ Тайваны аж үйлдвэрийн стратеги боловсруулах доктор хөтөлбөр, тэгээ үйлдвэрлэлийн төвшөлтөд мастерын мэрэгжил дэвшлүүлэх тусгай анги, санхүүгийн тэнхэм, даталын санхүүгийн менежментийн тэнхэм, нэгтлэн бод бүртгэлийн тэнхэм, чөлөөт бизнесийн менежментийн тэнхэм, маркетинг ба эргэлтийн менежментийн тэнхэм, мөнгө үйлдвэрлэлийн менежментийн тэнхэм зэрэг ордог. Тэгтээ бакалавр болон магистр докторийн зэргүүд бас дотроо ойлгомжтой бичсэн, тодорхой бичсэн байгаа. Тэр өөртөө араас судалж байна. Хоёрдугаархан инженерийн коллеж. Энэ маань болохоор дотроо барилгын инженерийн тэнхэм, аж үйлдвэрийн инженер ба менежментийн тэнхэм, хэрэглээний химийн тэнхэм, байгаль орчны инженер ба менежментийн тэнхэм, эсхийн машин механизмын тэнхэм байгаа. Энд дээс болохоор барилгын инженерийн тэнхэм, аж үйлдвэрийн инженер ба менежментийн тэнхэм, хэрэглээний химийн инженер тэнхэм гэх мэтчлэн эдгээр нь болохоор магистрийн бас хөтөлбөртэй байгаа. За, 3 дугаархан нь болохоор хүмүүнлэг нийгмийн ухааны коллеж. Дотроо хэрэглээний англи хэлний тэнхэм, харилцааны урлагийн тэнхэм, бага насны хүүхдэд асаргааны тэнхэм болон нийгмийн ажилтны тэнхэм ордог. Тэгээд эдний болохоор гурван дотроо бас бакалавр дээр нэмэгдсэн магистр хөтөлбөртэй. За, дараачхан загвар зураг дизайны төслийн коллеж. За, манай сургууль ер нь энэ коллежөр бас алчтай. Дотроо болохоор архитектур, интерьер дизайны тэнхэм, визуал харилцаа холбоо дизайны тэнхэм, аж үйлдвэрийн дизайны тэнхэм, байгаль хад байгуулалтын тэнхэм зэрэг ордог. Тэгээд мөн дотроо бас магистрийн болон доктор хөтөлбөрүүдтэй байгаа. За, энэ маань болохоор одоо бидний суралцдаг мэдээллийн тэнхэм байгаа. Тэгээд дотроо бас мэдээллийн инженерийн тэнхэм, магистрийн хөтөлбөртэй, мэдээллийн удирдлагын тэнхэм, магистр доктор хөтөлбөртэй, мэдээлэл харилцаа холбооны тэнхэм байгаа, магистр хөтөлбөртэй. Манай сургууль ер нь бас энэ тэнхмээр аягүй алдартай. Тайванда болон дэлхийд.
Манай сургууль нь бас англи хэлтэй хичээлийг үздэг хөтөлбөртэй. Одоогийн байдлаар зөвхөн мэдээллийн удирдлагын ангиуд англи хэлтэй хичээлийг үзэж болж байгаа. Тэгээд цаашдаа архитектур болон инженерийн ангиуд англи хэлний хөтөлбөрттэй болох төлөвлөгөөтэй байгаа. Энэ хөтөлбөрт хамрагдахын тулд IELTS-ийн 4 болон түүнээс дээш оноотой тэнцвэрс олон улсын англи хэлний шалгалтын оноотой байх шаардлагатай. Манай сургууль IELTS, TOEFL, TOEIC гэд англи хэлний бүх шалгалтуудыг бүлээн зөвшөөрдөг. Тэтгэлгийн хувьд гэх юм бол эхний жилийн эхний хагасын сургалтын төлбөрийг сургууль 100% цаанаас нь даадаг. Цаашлаад яг өөрийн чинь сургалтын үзүүлэлтээс хамаарат эхний 25-т багтчаад бол 50% тэтгэлэг 26-аас 50-та багтаж чадвал 40% тэтгэлэг. Тэгээд үлдсэн бүх хүүхдүүд 30% тэтгэлийг бол өртдөг байгаа. Манай сургууль нь бас гадаад суралцах боломжтой тийм хосолсон хөтөлбөрүүдийг сурагчдаа гаргаж өгдөг. Үүнд нь 2 дээр нэмэх 2 эсвэл 3 дээр нэмэх 3 гэсэн тийм хөтөлбөр байгаа. Энд нь Америк нэгдсэн улс, Канада, Дайн, Испани, Герман, Бельг, Чех, Нидерланд, Япон, Өмнөд Солонгос, Мексик, Хятад гэсэн улсад багтж байгаа. Ийм удаан хугацаагаар биш, зүгээр төр хугацааны нэг семестр эсвэл нэг жилийн хугацаатайгаар бас сургалт солилцоогоор улсууд руу явж болно. Канад, Их Британь, Австрали гэх зэрэг. Тэгээд гадаад дах төслүүдээс хамаарат аль улс руу явж байгаагаас хамаарат сургууль нислэгийн тэгээд амжиргааны зардал гэдэг тодорхой хэмжээний мөнгөнд төсөлмж үзүүлдэг. За та бүхэн манай сургуулийг ямар рангтай, ямар хус сургуулиа гэж сонгож магадгүй. Харин 2018-аас 21 он хүртэл манайх Times High дэлхийн боловсролын үлгэрээр дэлхийд ойролцоо 45,000 сургуультай байдгаас шилдэг 1,000 багтсан. Харин тэр дотор нь болохоор 50-160 их сургууль орд. Тэр 1,000-д нь болохоор 50-ийг зөвхөн 36 сургууль нөхөр хэсэлт багтдаг байгаа. Мөн манай сургууль Тайванд хувийн сургууль ихтэй сургуулиудаас хоёрт ранкинг гэж зөвхөн энэ маш өндөр үзүүлэлт байгаа. Бас компьютерийн шинжлэх ухааны салбарт дэлхийд шилдэг 600 сургуультай багтдаг. Тэгээ та бүхэн тэгээ илүү мэдээлэл авах гэвэл доор энэ QR код оруулаад илүү мэдээлэл авах боломжтой байгаа шүү. За. Харин Ranking Web of Universities гэдэг дэлхийн сургуулийн онлайн зэрэглэлээр 2018-аас 21 он хүртэл 57% үстэй сургууль байдгаас 14-д нэгдүгээр хайранд орсон. Бас маш олон сургуулиудтай ихчлэн сургуулиуд байгуулсан бөгөөд энэ нь болохоор Их Британь, Америк нэгдсэн улс, Канада, Бельги, Герман, Австрали, Шинэ Зеланд, Япон, Өмнөд Солонгос, Мексик, Сингапур, Малайз, Индонез гэдэг ийм их сургуулиудтай жил бүр оюутны солилцооны хөтөлбөр явуулдаг бөгөөд давхар диплом болон Богино хугацааны сургалтад хамаарлаар сонгож шалгаруулдаг. 2013 оноос хойш олон улсын төрлөختөө олон мянган оюутнуудыг санаачлан дэмжиж, оюутнуудын оюутны солилцоо суралцах дадлагын чиглэлээр сонгон шалгаруулдаг. Бүгд энэ жил төлөвлөгөөгөө олон бэхжүүлж, жил бүр дор хаяж мянган оюутан олон улсын солилцоо туршлагын арга хэмжээнд оролцохоор сонгож шалгаруулж байгаа. Зайн болохоор суралцах зардлын одоо дүн шинжилгээ хийсэн байгаа. За сургалтын төлбөр маань өөрөөр болохоор 1930 Америк доллар байгаа. За бусад төлбөртэй болохоор барьцаа даатгал хэлний сургалтын интернет гэх мэтчлэн төлбөрүүд багцсан. За энэ болохоор 500 Америк доллар байгаа. За барин төлбөр нь болохоор 500 Америк доллар. За амьдрах зардал гэх юм бол 200 Америк доллар байна. А энэ болохоор амьдрах зардлын хамгийн багаар гэж бодоод гаргасан байгаа. За ерөнхийдөө бол тэгээд нийтдээ нэг семестрийн 2230 Америк доллар гэсэн шинжилгээг бид нэр гаргасан. За. За ингээд энэ асуудлууд дээрх асуудлаа манай сургууль маань бас олон улсын харилцаатай хэрэгтэй үсээр харилцаатай байдаг байгаа. За. Ингээд та бүхэн оюутны солилцоо олон орны үүдээс солилцооны удирдлаг гэх мэтчлэн маш олон одоо ивент, маш олон арга хэмжээг гадаад сурагчдлуугаар ингээд төлхөө анхаарч ингээд гаргаж өгдөг. Тэгээд дээрээс манай сургуулиас гадаад сурагчдад зориулсан үнэгүй аялах тийм хөтөлбөртэй байдаг. Тэгээд гол нь энэ дээрх одоо ингээд харагдж байгаа бүх ивент, бүх зүйлүүд маань ерөөдөө Тайваны соёлыг илүү ингээд харуулсан, тэгээд гадаад сурагчдад илүү их Тайваныг танин мэдэх зорилгоор хийгддэг. Бүх одоо ингээд зардлын сургуулиас тийм үнэгүй ивентүүд маш их багтдаг байгаа.
Энэ болохоор манай сургууль эхлэж орохын тулд яг ямар бичиг баримтууд хэрэгтэй вэ гэдгийг байгаа. За яг 10 жилээ төгсөж байгаа хүүхдүүдийн хувьд бол ерөнхийдөө ахлах сургуулийн гэрчлэгийг юм зөвөн 50-ны Монгол дахь төлөөлөгч чадвараар баталгаажуулсан байх хэвээр. Харин магистр, докторт суралцах чадвар хүмүүс маань өмнөх зэрэглэлийн диплом яг 50-ны төгөөр заавал баталгаажуулсан байх хэвээр. За тэгээд элтэлтийн анкет тэгээд сая миний хэлсэн 50-ны төгөөр баталгаажуулсан хуудас, тэгээд паспортын хуулбар, тодорхойлох загтэл, тодорхойлолт эдгээр зүйлүүд ерөнхийдөө манай сургуульд одоо бүртгүүлэхэд тулд бэлддэг байгаа. Тэгээд зөвхөн одоо юу мэйлэр ингэж бүртгүүлэх биш, одоо ингэ харагдж байгаа QR кодоор ерөнхийдөө онлайнаар бүртгүүлэх боломжтой байгаа. Зайн болохоор их сургуулийн кампус мэнд харагдж байна. Тэгээд энэ болохоор өнгөрсөн жилийн зураг болохоор одоо яг энэ хэсэгт манайх нисхийн бас чинь билдинг баригдаж байгаа. За энэ болохоор манай сургуулийн номын сан байна. Тэгээд манай номын сан болохоор миний хувьд бусад сургуулиудаас илүү гоё, одоо хичээлийн хийгээд илүү тохиромжтой, чөлөө цагаа найзуудтайгаа кино үзэх ч юм уу, VR, AR гэдэг тоглох бүрэн боломжтой, ингээд юм бүрэн одоо сурах боломжийг тэнд бүрдүүлсэн гэж боддог. За энэ болохоор манай 2 дугаар татварны харагдсан байна. Дээр харж байгаагаас одоо галтгоо, жим, тэгээд татварны өрөө болон татварны арын цэврийн өрөө гэсэн зургуудыг оруулчихсан байгаа. За гадаадад ер нь одоо сурах чагаа хүмүүстээс одоо энэ асуултыг өөрөөсөө бас асууж үзээсэй. Тэгээд бас бидний зүгээс энэ асуултуудад хариулт өг одоо хариулт бэлдсэн байгаа. За тэгээд эхний асуултыг манай матгай байна. Багасан шүү дээ. Эхний асуулт нь болохоор одоо яг өөрийнхөө сонирхсон чиглэлээ олох болон тэмдгүнийг сонгох талаар ярина. Дөнгөж сургуулаа төгсөж байгаа хүмүүстэд бас ямар мэдрэгчтэй болох вэ? Хаашаа сурах вэ гэж зөндөл асуултууд баг. Тэгээд хамгийн түрүүнд яг юу сонирх чинь, юу чадчих чинь, яг мэдлэгч нь мэдлэгээ хааш нь хэлхийг хүсэж ийн гэдэг асуултанд хариулчаад дараа нь улсаа, тэр улстай очих хотоо сургуулаа гэдгээр мэдчлэл ингээд шатлалтай сонгоод явуул зүгээр. Яг тийм болохоор яг хаашаа сурах вэ гэдгээ сонгохосоо өмнө юу сурах вэ? Тэр чинь аль улс илүү сайн зааж байна? Тэр салбартаа аль улс илүү хөгжсөн байна гэдгээ сайн харж үзэх хэрэгтэй. За дараачийн асуулт болохоор гадаадд сурахад өндөр өртөгтэй юу үүс тайхаас асууж байна. Гадаадд сурахад бол мэдээж ирэг өндөр өртөгтэй. Өртөг нь болохоор тухайн чи аль орныг сонгож байна, тухайн орныхаа өртгөөс дэмжүүлээд ерөнхийдөө болов маш одоо ингээд өөр өөр янз байдаг. За 50-ны гэх юм бол мэдээж цалингийн одоо дундаж төвшөөс ингээд хамаараа Монголоос бол ерөнхийдөө өртөг жоохон өндөр. Гэхдээ ч өртөг өндөртэй ч гэсэндээ миний бодлоор ингээд Монгол сурснаас илүү маш олон зүйлийг гадаад дээрээ сурах боломжтой. Тийм нэг зөв хилээд ишүүлэх ч юм уу. За бие даах чадвартай, бие даах чадвар чинь эргээгээд цаашгаад маш олон зүйлүүдийг амьдралын одоо чадваруудыг сурах маш их боломжтой болохоор миний зүгээс бол гадаад сур хэрэв чамд боломж байх юм бол хэрэв чамд хүсэл мөрөөдөл байх юм бол гадаад сурсан илүү зүгээр юм шиг санагддаг. За дараагийн асуулт болоход гадаадад ганцаараа суралцах айдас одоо түүний одоо даван тулах талаар өөрөө туршлагатай юм аа. За ерөнхийдөө ингээд гадаадд сурна гэдэг нь болохоор одоо гэр бүлээсээ мэдээж хол байна. Тэгээд мэдээж хиндээ одоо өөр улсад, өөр газарт, өөр амьдралын өөр орчинд ирж байгаа мэдээж ихний нэг сар бол ерөнхийдөө нэг тийм жоохон айдастай байдаг. Яг энүүнийг яг яаж даван туулах вэ? Миний туршлагаас харах юм бол яг мэдээж ингээд өөр улсад ирлээ гэдэг нь би яг ганцаараа амьдарч байгаа гэсэн үг биш. Харин миний найзын хүрээ, тэгээ миний мэдлийн хүрээ одоо өөр улсад эрхийн хэрээр ингээд хилж өгч байгаа. Тиймээс энэ нэг гадаадад сурна гэдэг нь одоо хүүхдээ жоохон бодохтой очиад ганцаараа байдаг. Яг очиад би ганцаараа яана, аав ээж байхгүй, одоо тотны найзууд байхгүй. Тэгээд айгүй хайдаг. Энэ бол асуудал биш. Мэдээж чи энд одоо өөр улсад очилаа гэхэд шинэ ангийнхан, шинэ багш нар, шинэ найзуудтай болно. Энийхээ хэрээр одоо над дээр жишээ өөр дээрээ жишээ авах юм бол миний найзын хүрээд илүү мэдээж миний хэлийн мэдлэг дээршлэн юм болохоор ерөөхдөө нэг байгаа зах шаардлага байхгүй. Хамгийн гол нь биеэн даагаад тэгээд маш олон зүйлийг хийж сурдаг байгаа. За сүүлийн асуулт болохоор ирээдүйн төлөвлөгөөгөө үргэлжлүүлэх. Тэгээд
ер нь ингээд Монгол зөвхөн ингээд хайрцагтай ингээд байгаа зүгээр л комфорт зон дээр адатад амьдрахад ер нь бие даах чадвар айгу яа нөө өсч төвчтэй юм шиг санагдсан. Одоо жишээлбэл гэртээ ингээд Монголд байх юм бол ер нь бол хүмүүсээс нэлээ хамааралтай байх гэдэг. Тэгэхээр гадаадад ингээд ирэх юм бол өөрөө айгу хаач аваа явчдаг, мөнгө төөргөө аяддагтай ингээд зүйл зарцуулдаг. Тэгээд дээрээс нь ингээд олон танилттай болдог. Одоо ирээдүйд жишээлбэл ингээд бизнестэй болохоор гэхдээ маш олон оны найзтай байх жишээтэй. Тэгээд тийм болохоор ингээд өөрийгөө сорьж үзэх хэрэгтэй гэж төвлөж байгаа гэдэг нь үнэ. Тэгээд өөр асуух юм байх юм бол доорх комментэс бүгнээс асуух боломжтой байгаа шүү. Коммент боломжтой. За ингээд бидэнтэй холбоо авахыг хүсэж байвал одоо Instagram, Facebook, website гэсэн QR кодуудаар та бүхэн байна. А оншуулаад одоо ингээд бидэнтэй холбоо барих болон бидний асуух юм байвал чөлөөтэй асуух боломжтой байгаа. За урлагийн англи би юу гэсэн байна? Урлагийн англи урлын хэрэг ямар яг урлагдаа ямар анги юм болов яг тэрийг тодорхой бичиж өгвөл бидний хэрэглэж байгаа дизайн арт талтаа бол урлын анги гэвэл байгаа. Архитектур, барилга, дизайн гэсэн талаар урлын анги бол байгаа шүү. Өөр асуухан байх юм бол та бүхэн мань асуугаарай. Тэгээд сайта яа та за энэ за энэ дээр л ер нь за энэ слайд дээр ер нь бүх мэдээлэл байгаа чиглэлийн талаар урлагийн талаар гэх юм бол дизайнаас гадна урлаг судлал гэж хүмүүлийн нийгмийн ухааны коллежид байна. Тэгээд тэрнээс бол жүжигч юм үжигч юм тийм өөр урлагийн чиглэл одоо гараалаа байна. Уран зураг орчин үеийн урлаг гинэ. Уран зураг орчин үеийн урлаг гэвэл байгаа. Ингээд яг тиймэрдүү чиглэлээр артар гэвэл байгаа. Та одоо яг шарилсан байгаа энэ скринер халах боломжтой. Лайв хадгалнаа. Өөр таадад гоё нэмж ярих, сургуулаа нэмж танилцуулах юм юу байх сайн бодтоо ярьсан ч юм уу. Маа сургуульт ер нь амар хангалт цайтай бүх салбарууд дээр. За тэгэхээр асуулт. Дүн байх хэрэгтэй. Дүн байх хэрэгтэй гэсэн одоо 12 дугаар ангийнхаа дүнгийн гэрчлэлээ төгссөн дараа гарна. Тэр үед нь бүртгүүлэхгүй гэнэ. Аха одоо чи төгссөнийхөө дараа одоо дүнгийнхэн гэрчлэлээ болон 12 дугаар ингээд төгссөн гэсэн гэрчлэлээ одоо бид нар руу явуулаад тэгээ гэрчлэлээ болон бас одоо нэг сургуулиуд апплайг шаарлахтай зүйлсүүдээ явуулаад апплай хийх боломжтой байна шүү. За би тамид дүн харуулъя. Яг одоо бид нарын ярьдгаар 12 дугаар ингээд стада одоо Тайваны төлөөлөгчийн газраар ингээд баталгаажуулаад цаанаас тийм баталгаажуулах тийм хуудсны нэг юм гэрчлэгээ хийж өгдөг аа тэр өмнгийн ерөнхийдөө эзэндээ оруулж өгдөг ерөнхийдөө сургуультаач гэсэн бүртгүүлэгтэй тэр өмнгийг ашигладаг аа. Анагаахын хувьд тодорхой мэдээлэл өгөөч нэ манай сургууль маань анагаахын чиглэлээр бэдэггүй байна шүү. Манай сургууль технологи гэсэн юм шүү. Тийм технологи гэсэн сургууль юм шүү. За асуулт орчихгүй юм шүү. За кампусын хаана болохоор ярьдаг вэ? За тэгээд дээрэс нь хэдүүлээ бас нэг 50-д болохоор ажиллах боломжтой байгаа. Ажиллах нь болохоор хэрэвчээ яг ингээд өөрөө хүсэж байгаа юм бол ажлын үнэмлэх гаргуулж аваад тэгээд гадаа сурагчт маань нийт 20 цагийн ажиллах эрхийг өгдөг байгаа. Тэгээд 7 хоногт нийт 20 цагийн ажиллах эрхийг өгдөг. Гэхдээ амралтаараа өвөл цагны амралтаар болохоор чи ямар ч цагнд баригдахгүйгээр ажиллах боломжтой байгаа. Тэгээд чи хэрвээ амжиргааны зардлыг ээжээс авахгүй болох гэж юм хэм бол скол сургалтын төлбөр ч юм уу. Тхиим бол чи бас боломжтой ажиллах боломжтой. Аха. Тэгээд дээрэс нь одоо бид нэг чинь манай хот болохоор манай сургууль нь Таижуу хотод байдаг. Таижуу хот маань болохоор дээрэс нь хотхоор нь хот дундаа одоо хоцлоо гэсэн үг байх тус нь үнгүй явцгаараа бас онцлогтой байгаа. Бүсэд хотодыг унтах юм бол ямар ч юм тэврийн зардал гэж гарахгүй гэсэн үг. Тэгэхээр бас ерөнхийдөө тэгээд дээрэс нь
юуны хувьд амжиргааны зардлын хувьд хэм бол тажиуут юм байна. Одоо зардал одоо хоолны тэр чинь төлөө багтаа. Нийслэлтэйгээ харьцуулах нь тайлбайтай харьцуулах. Ерөнхийдөө бол баг. Тийм. Аа тэгээ дээрэс нь нөгөө нэг яг 53 дугаар том хот учраас хөгжил сайтай бас нэгэн тийм залуу барилга байгууламж өндөрөөр бас ордог. Тэгээд яг тайны дундын бус учраас бас аялаж цугалах бас төрөмжтэй хаашаач гарцтай. Цэцэрлэг хөтөлбөр байгаа юу гэвэл цэцэрлэг хөтөлбөр байгаа. За цэцэрлэг хөтөлбөрийн талаар бид стратеж гаргахыг. За цэцэрлэг хөтөлбөрийн талаар юм байна. Зудаа зэрэнгүүд тавьчихвал цэцэрлэг хөтөлбөрийн тал манай сургуульд зөвхөн эхний жилийн эхний хагасдал 100% тэтгэлэг олгодог. Тэгээд цаашдаа бол яг өөрийн чинь сурлагын үзүүлэлт арсан дүнгээс чинь хамаарат анги дотроо ингээд байрнуудад ороод өсөлдөг гэсэн үг ангийнхантайгаа. Тэгэхээр ер нь бол эхнээсээ тэтгэлэг авал ирээд тань гэсэн үг гэсэн биш. Тэгэж болохгүй. Тэгээд ирсэн чинь дандаа семестр болгоо заавал хичээх хэрэгтэй. Семестр болгоо тэр тэтгэлгийг хамгаалах хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Тэрнээс их мотивашн үлдээлтэй. Тийм. Угаасаа хинц зүгээр сурсан хүн тэтгэлэг нэг өгөхгүй шүү дээ. Тийм. Тэгээд ажил хийх их орон дэх хичээлээ бол та нарын ажиллах цаг чинь бас их баг болоод. Тэгээд тэр чинь ингээд юу болж байгаа юм бэ? Ох одоо та нар одоо ингэж сургалтын төлбөр манайх чинь 50% байдаг гэдэгтэй шүү дээ. Ярээ чи өөрөө хичээх юм бол 50% даарна. А хэрвээ эвээгаа өөрөө хичээлээ 50% даа орчих юм бол чи илүү бага мөнгө төлнө гэсэн үг байна. Их ажил хийх их орон их хичээл хийсэн. Тийм. Ирээд бас хүмүүс амар их ажил хийгээ сургуулаа харах тохиолдол ерөнхийдөө бол 50 уур бусад орнууд зөндөө тохиолддог шүү дээ. Тэгэхээр бол бидний зүгээс болохоор хичээлийн марсаа хийгээд тийм сэтгэлээ марсаа харах хэрэгтэй л гэж бодож байна. А бидний хувьд хэлэх юм бол бид нар болохоор information management буюу мэдээллийн удирдлагаар суралцдаг байгаа. Тийм. Тэгээд department-ийн талаар хэлэхэд хэлцэлдэж. Одоо манай department-ийн талаар хэлсэнчлэн 50% болон дэлхийн аюу дэвүрт ордог. Тийм талаараа тэгэхээр бидний хувьд болохоор энэ яг мэдээллийн удирдлаг гэж яг юу хэлээд байгаа. Ер нь бол орхос ам бас сайн мэдгэвсэн. Энэ болохоор IT болон менежментийн team хосолсон тэр хоёрын нийлсэн хөтөлбөр ахгүй. Тэгэхээр чи төсөөд ер нь бол IT-гаар ажиллаж болно. Менежмент компани дараад менежментээр ажилласан ч гэсэн ер нь удирдлагын төвшнө гэсэн. Тэгээд кампусынхаа бас ер нь жоох юм ингээд тодтохвол одоо тэр намын сан баг. Тийм. Номи сангийн хэсэг бол за бидний юу нь бол айгүй туртай хэсэг. Яг л одоо ингээд номи сан гэхээр айгүй уу туртай биш. Манайх одоо технологи сургуулахаар тэргээрээ бас ингээд даваа тал хийгээд одоо айгүй орчин үеийн тийм номи сан одоо зохион байгуулж барьсан байдаг. Тэндээ болохоор кино үзэж болдог, ном уншж болох нь зүгээр амрах чөлөө цаг өнгөрөх найзтайгаа орч тэгж явах тань хүртэл байдаг. Тэгээ ер нь айгүй тийм тааламжтай нөхцөл гэх юм уу сурхан тийм дээрээс нь номын сан гэх юм бол одоо бүх одоо техник технологиуд нь бүгээр шинэ тэгээ тийм болохоор ирсэн хэрэгтэй одоо ингэж монголчин ирдсэн номын санд юу тийм юм бидгүй шүү дээ ном л гэдэг тэгмүүд манай ингээл анх ингээл ирсэн чинь номын сандаа бүр ингээл AR-тай VR-тай тэгээл вау энэ ингээд чөлөө тоглочлох юм уу ингээл амар гайхажсэн тийм дээ тэр бас бүгд үнэгүй тийм ер нь үн төлбөргүй аа гол нь тэгээд бас нүний зүгээр сургалтын үнэлгээтэй хахад тэрийг баг хаач шилж болно. Зүгээр номын сангийн үнэлгээ заав шаардлагагүй сургалтын үнэлгээр аа. Дээрээс нь автобусын цагаас сургалтын үнэлгээрээ сонно. Гэх мэт чинь ингээд а дэлгүүрээс бас юм хөдлөлт талбаа хөдлөж хахад бас маа сургалтын үнэлгээр аа. Одоо нөгөө нэг хүүхдүүд чинь ихэнх хүүхдүүд чинь англи хэлтэй хэстэлгүй ирэн шүү дээ. Тэгэхээр хятад хэлнийхаа одоо ангийн талаар ч юм уу хэстэлнийхаа талаар тийм болцсон. Талаарны талаар. Хэстэл төлөө ер нь Монголд хайлт апэгээс сурч байгаа гэсэн дээр ерөнхийдөө яагаад гэвэл одоо энэ жил коронавирусээс болоод хэлний бэлтгэлийн ангид ямар ч хөвс хүлээж авахгүй байгаа. Тэгэхээр ямар ч хэвтэл хэлний мэдлэггүй, англи хэлний мэдлэггүй гэвэл энд ч ирээд бэлтгэх боломжгүй байгаа энэ жилдээ. Дараа жилээс нөхцөл байдлаас хамаарат хэлний бэлтгэлүүд онгойж магадгүй. А яг энэ жилдээ ирэх гэвэл Монголдо хэлний бэлтгэлтэй сурч байгаа дэр. Дэрэс нь одоо ингээд хэдүүлээ чинь юу гэсэн
одоо нэг тав хүн гэх юм бол англи бидэд ч бүгд англи дээр сурдаг гэхдээ бид нэр ингээ Chinese course дээр одоо яг тэрэн дээрээ танаар хятад хэлгийг ингээ сурах боломжтой гэсэн үг. Тэгээд хэтлийн хичээлээ сонгосон хүмүүс дээс ер нь хичээлийн юм хөө байна юм хөө. Одоо л амар үүртэндээ сонгогддаг. Яа тэгэл угаасаа яг энэ орчинд амьдарч байгаа юм шиг хятад хэлний ярьдаг л орчинд амьдарч байгаа юм шиг яалтчгүй харилцаанд орохоос өөр юм шигэрхгүй бол тэгээд энийг бол ялцчгүй багш нараас ингээ асууад төлөөд ингээ явах гэсэн юм. Тэгээд багш нар дэмжлэгтээ ер нь бараг 90% чамаас өөрөөс чинь шалтгаална хэлтэдсэн юм. Ер нь хийх сурах бол яг өөрөөс чинь шалтгаална. Тэрнээс хичнээн сайн багштай байлаа гэж өөр юм их өөрөөс сурах. Аа. Эсвэл тийм ингээ гэхдээ медиум дээр нэг линк ирсэн байна. Нэмэн юм зөксөн ирсэн байна. За өөр тавтнаас асуух юм байвал асуумаар ээ. Тэгээ бид нэр сайхан хариулж явна шүү. Тэр юу нэг цаг агаар явуулсан дээ. Юу нэг амар газар төө. Нэг тийм даарч өрнө гэсэн асуулт баг байхгүй. Юу нэг амар чихшилхтэй, чихтэй газар. Талан, халуун газар байгаа. Хүмүүс нь бас амар найрс шиг амар тасрах. Тийм, хүмүүс бас их тасрахаг. Асуулт асуухгүй болж байна. Тэгээд ахнийн зэрэг асуух юм байх юм бол энэ мэйлэр, скволын утаслуу, скволын Instagram, Facebook, Facebook-аар ингээд бүгдлөө нөрөөд QR код оруулаад бидэнтэй холбоо барих бүрэн боломжтой байгаа шүү. За, тавийн мастер сурахад ямар вэ гинэ? А бидний хувьд болохоор бүгдээрээ бакалаврын зэрэглэлтэй одоо оюутнууд байгаа болохоор мастерын талаар сайн мэдэхгүй байна. Гэхдээ ерөнхийдөө бол мастерын талаар гэх юм бол энэ мастер сурдаг зөндөө хүмүүс байдаг. Тэгээд ер нь сонсохны бакалавраас заримдаа сонсохны ер нь бакалавраас нөгөө мастераар ирсэн хүмүүсд нь боломж нь маш өндөр гэдэг. Одоо тэтгэлгийн гэдэг юм уу? Тийм сургуулийн тийм харч үзтэй юм мастер болон докторт аяул гэдэг юм. Can you tell more about master degree? Master degree. Yeah. For what the question for what kind of like overall how is it to studying? Master. Basically if you are a student from Mongolia, basically we will offer them like the scholarship or the scholarship program. We will give you like a first semester 50% or 100% tuition waive. That depending on your performance in the previous school. Mm-hmm. Yeah, so that's the way we give you the scholarship. And for the different department, they will have a different scholarship. Mm-hmm. Yeah, so that's depending on which program you applied. So that's different. Mm-hmm. Yeah. Чинь өмнөх сургуулийн чинь үзүүлэлтээс өмнөх сургуультай хэрхэн төгссөн тэрнээс ч хамаарат. Тэгээд 50%-аас 100% хооронд тэтгэлэг олгох юм байна. А бас дээрэс нь аль тэнхим суралцахаар аль салбараар мастер хангалах гэж байгаас ч хамаарат тухайн тэнхим нь бас сургалтын үүдсэлхийн төлбөрөөс хасаж өгөх юм байна. Scholarship авах боломж хэрэг вэ гинэ? Хэсэмчлэн мастераар бол нөө тэтгэлэг авах боломж айгүй өндөр. За 50-ны үед хэм бол ер нь засгийн газрын тэтгэлээс илүү үнэтэйгээр одоо сургуулийн тэтгэлэг илүү алдах боломж их байдаг. Тэгээд хэрэв чиний одоо хэлний оноо чинь одоо жишээлбэл IELTS болон манай сургууль явуулдаг юм бол IELTS 4 болон түүнээс дээш оноотой эсвэл түүнтэй тэнцвэр оноотой англиний шалгалтын оноотой байх юм бол SQL бол эцэгки 4 болон түүнээс дээш оноотой байх юм бол ерөнхийдөө IELTS хэсэгт хамрагдах боломжтой. Ер нь чиний яг материалаа хэр сайн бүрдүүлсэн байна. А мөн одоо чиний хэлний оноо орч хамаарч scholarship-тэй хамрагдах тийм боломж ч үүсч ирэхлээ. Any question for today? Ур асуултад байна уу? Асуух асуултад байна уу? Тэгээ дараа нь манай live-аа бас хадгалагдах байгаа.
Тэгтээ нөгөө манай international office аягүй ихтэй дээр болохоор ан QR code-оор нь ороод асахад бол хариулт шууд хариулт байна. Тэг. Тэг. Сургуулийнхаа одоо сүлд багш болон ер нь одоо энэ office-ийн хамт талаар жоо юм ярих юм бол багш нарынхаа талаар. Энэ бол бүгд ер нь англи хэлтэй, ихтэй хэлтэй. Тэгээд бүгд эрдмийн зэргийн дандаа доктор, профессор болсон хүмүүс байдаг. Энэ нэлээд туршлагатай багш нарыг ажилладаг. Америкт, Австралид төгссөн. А тэгээд Канадад хүмүүс байж байгаас мэдэн дээр тэгээд ер нь аюу туршлагатай багш нартай олон улсын багш нараараа заадгаараа бас үйлчлэгтэй байдаг. Манай багш нас их сэтгэлтэй, зөвхөн хичээлээс гадна бас их дотны харьцаж болно. Ховын асуудлаа ч юм уу өөр юм тиймэрхүү юм ярьж болно. Тийм амар тасархаг гэдэг юм ер нь. Яг нэг хөөхтөг шиг нь бид хэд ер нь агүй ихэлдэг багш нартай байна. Тэгээд гадаад оюутнууд болохоо бас илүү их хар зүйддэг. Ер нь найз үүсэх бол баг харьцдаг. Тийм. Өөр бас гадаа нэг манай сургууль маань болохоор бас нэг маш олон төрлийн клабуд байдаг. Болно. Тийм, бүрэн боловч. Бүрэн боловч. Бид эд талаар өнгөрсөн семестр хото гэдэг driving license гэдэг одоо team зорилготой club нэг одоо жолооны үн жолооны үн гэдэг. Гадаа тийм гадаад сурагчид юм тань яаж жолооны үн хэлээ. Тийм. Тийм. Оор эсэлтэд байхгүй. Any questions? Questions, even that's, I believe that's done for today. If you guys, anyone has any question, you're more than welcome to email us. Mm-hmm. Online, you can follow us by IG or Facebook. Mm-hmm. Or you guys can connect with us through Facebook or you can use your language. Бакалавр сурагчдад ямар вэ? Энэ яг юу ямар вэ гэсэн юм бол сурагчдад ер нь бакалавр сурахад ямар вэ гэсэн. I think you better email. It's like more official. Yeah. Okay, that's it. Okay, bye-bye everyone. Facebook is bye. Bye-bye.